Ladies first. 25. Я жоо сандрах юм. Арай амархаас асуу. Наач чи одоо баг 50 сая уналтанд дээр байсан шүү дээ гэсэн байдаг. Гэтэ сүүлд салбарлаад бүр зур нөгөө дөр аймал явуулж. Конгрессийн номын сангаас үгсэн дундаас 100. Гэхдээ яагаад заавал нэг нь хожих хэвээр юм. Тийш. Тэгэхээр бид хоёр ирэхс санаагаа гаргаа бид хоёрт 15 асуулт бид хоёроос асуухаар боллоо. Тэгээ бид хоёр бол хариулчих чадах бах. Тэгээд хамгийн их зөв хариулсан тэгээ өнөөдрийн ялагч болно. За тэгээд сар би нэг хоолоор даана. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. I see. Сарын хоолны тий. Тэгэхээр энэ дээр бас хүмүүст бас хэцүү асуулт байгаас гэж бодож байна. Гэтэ амархан ч тийм бас хүмүүс бас хэрэгтэй юм бас тий гой тайлбарлаж чадвал яг нягтлсан уу. За чи ер нь хариултаа өөрөө нягтлсан уу гэж. Google Wikipedia хоёроос хоёр удаа баталгааж болсон. За окей эхлэе. За хин яах юм. За чи хоёр хордчих. хордох юм. За би гэх юм уу. За ladies first. За би шууд би юм дээ. За шууд панч хийгээл явна. За цогтоо. Аха. SMS гэсэн үгний товчлог. SMS энэ мессеж нь юу? Аха. Short message service шүү дээ. Энэ яа. Зүг. За нэг бараа. За Mercedes-Benz За. хэдэн онд гарсан бэ? Өглөө чи наадс юм асуулт асууж байгаа. Бид бүр дэлхийн бүх машин ярих уу? 1926 онд өгшөө. 25. 26 онд арай өөр нэр яриа. 26 он. Чи яасан гэхдээ үртэй. Итгэл өргөд би өөрөө сайн яасан юм. Аас мэдчихэв юм уу? Өөрөө сайралтай чи за. За жоо сандрах юм. За энэ асуулт шүү дээ. Бүр яг цэвэр цогтойг асуулт юм заа. За. Мэдгүй ч юм байна шүү. Мэдгүй ч юм байна. За Facebook-ийн IPO яг одоо хэвчээ байгаа. Чи болтой би ч одоо официал ч бүхэлдэн те хувьцаа одоо энэ девелопер гэдэг хүмүүс 177.100 нийттэй байгаа. Угаасаа тийм байгаа. Facebook яасан ш 177 100. Нөө F8-ийн апдейт явах гарсан ш саяхан. 3 гарсан. Тийм тэрнээс ч юм болоод ингээд алдаа гараад тэгээд унсан баг. Өдөр болгон бүлгүүн бэр үздэг. Чи надад төстэй асуулт бол надаас ч асуу. Зуртай компани асуу. Тийм үү? Тэр хувийн IPO хийцтэй. Come on! Энэ аймаар хадгалсан шүү дээ шүү. Чи 347 байгаа заяа. Өнөөдрийн хашаа, эсвэл хаасан хашаа бол 3 хүн бүр уналттай байгаа. Тий. Google хүртэл бас тэ нөлөөж байгаа шүү дээ. Google хүртэл нөлөөлж Facebook гарсан шүү дээ. Зөв мүү гэж асуух хэрэггүй мань мэдчихэ. Мань чи юу? Танаа өдөр ч юм бэр гардаж 65 юм бэ? Энийг байж тээ фостын мөнгө шаардсан. За окей. Go come on. Чигээр үзээд идэх. Фостын мөнгө. Үзээд идэх юм. Битрээс ийгээж байгаа юм. За шаардсан юм аа. За тэгвэл цогтоо Microsoft хэдэн он байна? Microsoft 2 инвестиц юм байна. Нанд сүлэхээр 1975 онд чи мэдгүй аа. За мэдээ. За 1975 онд бол Bill Gates, Paul Allen нар байгуулсан. Үндсэн санаагаа хинээс улгааллаа? Steve Jobs. Амхан мэн уу? Наачтай амхаас. За энэ бол юм дээ. Чика эцэг зүг. Оноо тэнцүү байна. Гэтэ энэ яг асуу. За оноо. Яг сорилдох хэрэгтэй юм байна. Яг тоо дээрээ таарад байгаа. За YouTube дээр хамгийн их үзэлттэй бичлэг. Хамгийн дизлайктай болов юм бол Despacito на Байсаалаа. 6 тэрбум гэсэн тий. 6.2 тэрбумтай байгаа. Өнөөдөр шүү дээ. Тэр орд үзээрэй. Маний чинь ажил шүү дээ. Тэр судал. За зөвхөн. За Монгол Улсын газар нутгийн хэмжээ. Энэ арай амархаас асуу. Наач чи одоо баг 50 сая уналтанд дээр байсан шүү дээ. 1 сая 500 нэг 60 хэдэн мянган км. Тий, тэр явцгаа. Тий, яг зөв. 1 сая 560 мянган. Бас ийддэг. Нэгтэрчлэн 1.9 хүн км квадрат гэдэг хөшөө. Тэгээ хамгийн сэрэг юугаар байдаг шүү дээ. Ойлгох хөшөө. Хоёул яг би чамд байгаа яг нь чагнацсан. Google хэдэн онд байгуулсан. Хөшөө би бүр өөд төгтөө нэрээ заяа. Одоо бүр Google маань одоо энэ 9 сард 19 оны 9 сард 21 нас хүрч байна л да. 98 оны 9 сард
байгуулагдсан байдаг. Гэтэ сүүлд салбарлаад Alphabet гэдэг компани болоо явж байна яхаа. Үнц төхөр нэрж болно гэж. Хувьцааг нэрх үү, юу нэрх вэ? За яах вэ? Тийм тий. Алдаг үтэй байлаа. Алдаг. Уус 98 онд шүү дээ. За дэлхийд хамгийн их борлогдсон салбар. Салбар аюу гэсэн үг. Хамгийн борлогдсон салбар гэж үгсэн үг. Тийм. Ойлгохгүй. Тасалж ойлгохгүй. Энэ үү? Томог яриадсан. Томог юм уу? Йоп. Мэдхгүй гэдэг занаатаа алгацаалаа. Өөр гацаа. Хамгийн борлогдсон салбар зөндөө салбар шүү дээ. Зөндөө. Би ихтэй амар гоо хөгжмийн салбарын жоон судалтай. Дэлхийд дээр хамгийн их борлогдсон цомог шүү дээ. Майкл Джексны Thriller цомог гэдэг байхгүй. Нийтдээ Alphabet-ийн сертификаттай яг ингээд борлуулагдсан 47.3 сая зөө. Alphabet. Бүр зүгээр нөгөө дөр аймал явал зүгээр хэдэн зуун сая яваа. Тим цомог байдаг. Танаас амар гоё нэг мэдээлэх боо. Одоо ер нь хамгийн амжилттай рэпер хүн болон мэдэж шүү дээ. Eminem. За. Оскарын шагналт. Дэлхийн хамгийн баян. Салбар гэж зэвсгийн салбар. Хамгийн баян. За болоо шүү дээ. Jeff Bezos-наас ч мэдгүй юм бэ. Amazon-ы үүсгэн байгуулагч. 130 хэдэн саятай. Тэр бомдоо. Дараад нь Bill Gates орчих. Би гэж байх болцсон. Bill Gates ер нь байх хэрэгтэйсэн. Цаа чин жил болгон бүр нилээд тэр бомдоо ханддаг байхгүй. Charity team юм амар байхгүй. За биелийн юу гэдэг юм байгаа. Чи одоо Нөө Mix юу нэр амар дүр толгорч байдаг шүү дээ. гар баянаар Чүсээ юу дэнэ хийх юм болж байгаа шээ. за өгшөө мэн чамаас за асуусан. Гол алдаг уу тэр нэг ч. Дэлхийн хамгийн том хатуу металл юу? Ирээдүйн юм шүү дээ өгшөө. Ирээдүйн юм лөө. Би надаас би алдах гэсэн юм шиг. Титан гэжсэн. Титан ч Titan ч бүр хойгоор байгаа. 10 Тэр нөө би юм ямар тийм нэг тийм бас тэр гэж бодсон. Тэгвэл дэлхийн хамгийн том амтан. Хамгийн том амтан хүүг алим шүү дээ юу гэдэг юм бэ? Тодох шүү дээ. одоогоор яг Үсэн ер нь бол тийм. Тэр далайн бүр яг гүн ёроолог мэдгүй шүү дээ. Яг амьсгт нь. Тэнд монстер өстэй асуулт нь өөр амтан байхгүй юу? Би сайн өгшөө. ийм л таалтай байна. Дэлхийн хамгийн том нур юм. Каспийн нурагшаа. Каспийн нур. Гэтэн. Яа. Гэтэн. Үсэр каспийн нур шүү дээ. Үслийг ч лаад шүү. Нуур тий. Нуур. Хэдэн куб метр? Хэдэн куб метр? Тэрийг бол мэдэхгүй нэг. Тэр чинь нэвчэлт дээр Чи яаж 50 сая болт юм тэр байдаг. Эсвэл юм чи. За мэдгүй. За. Чи ер нь дараа нь хайчих. Хүний биеинд шүү дээ. Одоо дундаж хүний биеинд хэдэн килограмм бактери өгдөг шүү. 1.2 кг. Надад бол баг 1.5 байгаа шүү. Харган болохоор. Чи энэ тасалгаанд байгаа тооснууд зүгээр тоос шорогдож байна шүү. Гүү гшөө. Ээжлээ шүү дээ хүний арьс гунцсан арьс идэх шүү. За асуу. Ойлаа асуу. Энэ сийг яаж хаа? За би түр чамаас юм асуу. Эрэхтэй үний зүрх Би тоо ерөө шалгалт авч байгаа болохоос ш тоо надад шалгалт аваагүй шүү. Би ер нь ийшээ гараад байж байгаа. Би чиний сурагч юу ямар. би чинь ажилт юм аа. Дараагийн. Одоо чи адил шүү дээ. За түл хүний бие хамгийн том хэрэгтэй. Хамгийн том эрэхтэй арьс юу вэ? арьс өстэй. Арьс шүү дээ. Яа. Яа. Чи бодод үзэлт ингээд хэмжигтэй арьс шүү дээ. Мэдчихэ. Энэ хоёр алтаарчтэй. Одоо алдахгүй л үү дээ. За тэгтээ асуулт хэмжиж байгаа. Тэндээс зүгээр бараа халаалт хийх шүү дээ. Тэгээ гайгүй юмнууд байгаа даа тий. Гайгүй. Бид хоёр ч нэг вебсайтын мэдээ бэлтгэдэг болчихлоо. Ийм их олон барилтууд хийлээ. За энэ өөрөө Stock price list-ийг өдрүүлхэн шалгаж чинь. Дэлхийн хамгийн том хуурай газрын махчин амтан. Хинээс нь суудаг. Бай тий. Сая би Аргентинаас. энэ үнийг хараад бодохгүй нөө. Цагаан баав. Тэ хүн ба штэ. Нөгөө цагаан баавны илгийг идвэл нөгөө С витамин бүр амар ихэд болохоор цагаан бааваа илэг олдвол идэж болохгүй түүш шууд. Тэр цагаан баавч нэг орс тосгонд явж их саяхан нэрээ бүр юу нөө хайлаад дулаар л явагдаад мөсөн дээр ингэ дуулж авсаргаад тэг бүр хүмүүст амар сааж гэсэн юм уу. Сак дээр байсан ч тийм үү. Айкон дэрч. За мэдгүй. За суур зодгоос. Цагтаа. Монгол та. Чиний бараг мэдхгүй. За. Би тийм мэдгэлтэй. Яг ч онлаа да. За. Дэлхийн хамгийн том номын сан хаана гэдэг вэ? Наа чи юу штэ чи болд амар амхан штэ. Хараа би бүр хэлэхгүй. Америкийн баялаг гэдэг кино гоцоо юу. Николас Кейж тоглодог л үү та. Америкийн конгрессийн номын сан гэдэг. Тэр дотроос нөө тэр ер нь Америкийн баялаг гэдэг киног үз нууц баялагч хэлвэ лээ. Кино үзвэл мэдлэг. Тэг кино үзвэл угаасаа гарна. Америкийн конгрессийн номын сангаас үсэн дундаас 100 хайх мэд тэрийг яаж олох юм бэ гардаг байхгүй. За. Easy. За. Ер нь кино ашигтай биш үү? За. Африкийн биш үү те? Хамгийн том Анаш
хамгийн том Амтан заа. Анааш. газар нутагт улс. А юу вэ? Өглөө. Зайч. Яач. Энийг юм гэсэн. Хөр гарч цагаас олчих юм аа. Альчи мөө мэрэ. Альчи нэр юм уу? Зүг юм уу? Тэрс Африк дээрс опог усажсан. Мань бол стандарт дэж унахаар юм байна. Альчи. Альчи өстө мэд. Би бас ямаасаа даах гэсэн чи альчи гэсэн. Альчи ч аах гэдэг юм шиг байна. Гэтэ миний унсан мэдээлэл шүү. Зөв би төрөөс л сайн. Дараа нь хайнаа. Чи хөл бөмбөг хэр үздэг үлээ? Хөдөн бол юм дэ чөө юу мэдэн шүү. Тэрний сая амар л мэдгүй. Яг нь ер нь зөв тийм таны мэдгүй байна. Багууд хэрэг мэдгүй баг. Багууд уу. Яг нэрлэх охоо бас. За энэ чам хэр олон мэдээ орчуулсан чи үзчих. Хүссэн тамирчнууд дээрээс асуу. За. Дэлхийн хамгийн том хөл бөмбөгийн стадион аль улсад байдаг вэ? Хойд Солонгос шүү дээ найз минь. Lifestyle цэг юм ингээ сайт руу ороод таны мэдгүүл нь ороод үзье. Хойд Солонгос өмнөд Солонгос ялгардаг 20 ялгаагаа би орчлоо хийцэн баг. Бүр ингээ цог Чингис хийцэн баг зөө. Наад чи Хойд Солонгосод тийм том стадион яа. биш хамгийн том стадион шүү дээ. Үлдэр Болсон байсан тий. Асаа яг тэрэн дээр ч юм уу тайлбарлаж шүү дээ. Дэлхийн хамгийн том юун дээр гэдэг. Яг илгүүд дэж орсон хүмүүс болчихснаа бүх нэг зэрэг алдчих та. За, асуулт хүндэр гэж найдаж байна. За. Чам Монгол хүмүүс шүү шалгаж заа. Би бол цэвэр мөн. Энэ юм шийдэх асуулт. Нэг тийм за триллер кинонд орж байгаа юм шиг. Монгол улсын төрийн дуулал хэдэн удаа шинжлэгдсэн бэ? Яа, наа чи их Монгол улсын хамгийн анхны ерөнхийдөө бол төрийн дуулал нь эртнээ сайхан гэж дууддаг. Хөгжим бичигчил дээр заачлаа. Яг Монгол улсын гэж ярих юм бол 1950-ад оноос яг төрийн дуулалтаа болсон байдаг. Хүмүүс орж ирлээ. Тэгээ нийтдээ 4 удаа шинжлэгдсэн байдаг шүү. Би арай их ярьж байна. Гайваа. Хамгийн сүүл хэдэн он шинжлэгдсэн? 2006 онд шинжлэгдсэн байт юм аа. Тэгвэл нь шүү дээ хэдэн үг солигдсон байдгийг. Нэг үг солигдсон. Ямар Нэг үг? үг хувьсгалт. Асуултаа. Ямар үг вэ? Юу гэсэн. Тийм шүү. Хувьсгалтыг тусгаар тийм мэдгүй за. Дөрөв зүг юм уу? Дөрөв юулээ одсон шүү дээ. Дөрөв 3 За мэдгүй би. Яа би бас ямар хэдэн тань. онд? Хэдэн он шинжлэгдсэн? За хамгийн ихнийх нь бол 50 он тодорхой. Тэгээ 61 онд байдаг баг. Тэгээд Тэгээ сүүлд 90 он шинжлэгдсэн баг. 91 лөө. Тий. 90 оны ер нь ардсан хувьсгал. Тэгээ 2006 онд яваад тий. Тэгээ 6 онд байгаа дахиад шинжлэгдсэн. За. Би ихтэй нөгөө өөрчлөлт зүг дээр алдсан байж магадгүй. тэр чинь 2006 онд чинь нөгөө их Монгол 800 жилийн бодлоо. 1206 онд чинь их Монгол 800 бодлоо. Тэгээ тэрүүгээрээ солисон баг шүү. Буруу санааг бол тийм байдیں۔ Тий. Баг тийм. Тэгээ би яг дөрвөг тийм мэдэхгүй ямар ч тэр нь дөрв тийм байх. Яах ил мөрд орж идэггүй яаж илүү яла тий нэг тийм юм байсан баг. За дараа Чи тэгвэл л шүү дээ эрүүл мэндийн хичээл дараач суудаг гэсэн үү? эрүүл мэндийн хичээл суулдаг үү тий. Бэлгийн бодсол мэдэхгүй ч юу. Хамаагүй тэр заах асуу. Гин тийм бодол эрүүл мэнд юу лээ. Тэр чинь ичээд нүүр мөр улаадаг гэсэн үг шүү дээ. За тэр чинь. За төлөөч хүн дэш дээ ерөөсөө цорын ганц нэг хэрэгтэй биш дээ тий. Хүн төлчдөг тэр юу вэ? Нөхөн төлждөг үү? Төлчдөг. Төлждөг хэрэгтэй. За. Хүмүүс угаасаа өөрөө хүсэж урахдаг үсчихсэн юм. Шүү тийм үү? Яага шүү. Одоо хүүхд тахаа сүүн шүт гэж урахчаа дахиад томчлоо бид нар одоо би ингээд энэ араа тэр чигтэй байхгүй шүү дээ сахилгуудсан байхгүй юу. Одоо хэдэж урахгүй шүү дээ. Тэгэхээр төлжгүй юм шүү. Арт төрөхт нь ингээд угаас шүтүүд байждаг. Шүт тийм яаж зүгээр лог шүт угаас шүт мөн яаж за үгүй бодлоо өөр хөлтгүй юу гэдэг үлээ мэлээ. Угаасаа бүр яг хүнийг анханаас нь дагаж ирдэг ганц үг биш. За. Яг юм. Тэгээд софи шасдаг байгдгаа заа яа. Тэгээд софи ясаа биш. За. Хүн яагаад хөхдөг вэ? Эрүүл мэндийн талаас юм уу, философи талаас юм уу, техник технологи талаас юм уу, хайр дурлал талаас юм уу? Яг зөв эрүүл мэндийн талаас нь ярихад бол хүн яагаад амьдртыг, юутай амьдртыг агаараар тэ. Тэгэхээр одоо бидний энэ амьсгалтайг агаар болоход биднийг маш багаагаар хортуулчихдаг. Тэгээ бид нар ингээд насан туршдаа ингээд явсараа тэр агаартай ингээд хорцоор байгаа дүүд бол тийм л таа багш. Тэгээ сайн судлаарай. Энийг бол бас хичээлүүдтэй боддог. Парт 2-оо хий. Яа тэгэхээр тусанд ороод ингээд юмнууд задлаад байдаг. Асуултууд орж байгаа юм өдөөсөө тиймэрхүүл
Чи угаасаа чи надад би зүгээр Facebook хаваа оруулах чи өөрөө чи ер нь технологийн асуулт чи оруулах яг үнд ирэхгүй шүү дээ. Одоо яаж бит хоёрыг шалгах гээд байгаа юм уу? Чи бас бүхэл бүтэн ном гаргацсан виртуал академи эзэн хоёр хүн зогсоод тийш дээ найз минь. Business verified хоёр хүн зогсоод бай найз минь. За энэ яг сунжаа. За тэгвэл хүний бие хэдэн өн усыг? 70%. 70% ус шүү дээ. Хүний бие 70% ус шүү дээ. Чиний одоо хэдэн өн ус уу? За яг уу энэ гүзээлцгэн нэг жоох илүү байж магадгүй. Гүзээлцгэнтэй шүү дээ. Аса энийг гэдэг гэдэг асуу. Гэтэ штэ энэтэй холбоотойс дэлхийн нийт усны 3% чиггүй гэдгийг цэвэр усны цэм яагаад тэр миний бол сүүлд мэдж байгаа нөгөө мөс шүү дээ. Тэр мөс гэдэг. За дуусна уу? Дуусаагүй. Алдаагүй л шүү. За тэгвэл шүү дээ чи коллеж бодог л. Үгүй ер нь ойрд ихтэй уухгүй шүү дээ. Коллеж орж ярьж болно. Асуултаа би нэр ойлгомжтой байлаа. Кока-колатаа батаас. За. Үүсгэн байгуулагч чи шал үл. За тэр чи одоо pharmacist гэж одоо эмийн сан ч юм уу эмзүүч хүн байсан байдаг. Тэр Coca-Cola бол анх ингээд гарахтаа тэгээд бас entrepreneur хүнээр те үдчихвэл эхний нэг жилдээ 21 кг Coca-Cola зарж исэн байхгүй. Нунтаг хэлбэртэй байлаа шүү дээ. Миний санаж байгаа бол John Templeton гэдэг хүн байсан байлээ. За асуулт дуусрах шүү. Дуусна. Одоо нэг 5 асуулт байсан. За чи бас ямар болоос. Дараг одоо цугаас хамгийн том үйлдвэр. За наача. Лог гэр хийнэ. Тэг. Уус лог хамгийн том үйлдвэр те. Хамгийн том үйлдвэр. Хэмжээний үед шүү дээ. Акр хэмжээний үед байхгүй. Гэхдээ би яажсан юм аа. Уншижсэн юу лээ? Битүүш үгүй юу лээ? Онгоцны үйлдвэр гэдэг юм аа. Боинг онгоцны. Тийм Боинг шүү дээ. Тэр сая Боинг энэ Америк эдийн засгийн оргоос болоод хятад энэ оргоос болоод нэг асуудал үүссэн шүү нэрээ. Бас тийм Боинг 390 мянга лу 389 км тийм квадрат юм газар юм л. Тэг би яг сайн ямар ч тэр ажил байгаа. За асуулт бид өөр алдахгүй л. За тэгвэл чи мэддэг юм уу? Next time дараагийн асуултаа бэлдэж орж. Чи шууд мэдчихэл авах хэрэгтэй асуулт. Итэм гэсэн үг нь бүтэн нэр шиг юм уу? Just easy асуултаа. Automatic teller machine. Вечер монголишээр автоматик teller machine. Монголишээр автоматик ака Automatic teller machine. Oh my god. Уухтай байна. За. За тэгвэл тоо энийг баян хүмүүс. За тэгвэл шүү дээ. Баян хүмүүс бид За тоо юу гэсэн энийг биш зэг шаа за. надаас сууч. Үгүй. За. Түрүүж гараар гисэн хариулт шүү. За. За. Тоо юу нэг хэвээр. Юм даамын тий. Доошоо. Бид тэр мэдэх хөө. Тэгэхээр хамгийн анхны тэр бомдоо. Fuck. Чи юу хин бэ? За ер нь юу заяа? Яг үцэг ярьч. Тий. Чи нэрийг нэлч. Манай улс дүүхийн ярьч. Окей. За ер нь бол яг бичээсээр бол Rockefeller гэдэг юм заяа. Гэтэ бас JP Morgan гэж амар юу баг ш одоо нөө тэр компани. За JP Morgan-ы талаар яриул яг одоо нөгөө Rockefeller гэдэг Thompson-ыг одоо яажсан юм лээ санхүүжилсэн. Тэгэд яг энэ бид тэр Rockefeller-ыг яаж сайн мэдээд байдаг гэхээр бид тэр бас сэтгүүл хийх гэж судалж байсан байхгүй. Тэр бомтон гэдэг хиллэг ба шүү дээ. Дэлхийн хамгийн анхны тэр бомтон бол Rockefeller. Яагаад энэ онцлог шилдэг байгаа гэхээр тэр бомтон гэдэг хиллэг анх удаа сэтгүүл зүйн салбарт ер нь дэлхийд 1912 онд New York Times дээр 12 он байр мөн байна өгшөн. Тэр бомтон гэж анх энэ хиллэг гарч ирчихсэн баг. Тэр хвцаалах хэрэгтэй. Тийм л. Тэр Rockefeller-ийн гэр бүлийнхэн заваа хүмүүс гээл яг зөндөө бичсэн шүү дээ. Дэлхийн хамгийн баян өндөр бол Jeff Bezos дараад нь Bill Gates гэсэн шүү дээ. Гэхдээ жинхэнэ баячууд эцэж ил байдгүй л байхгүй. За. Нэг тэнтэй. За тэгвэл дээ шүү дээ тий. За тоо сая өнгөрсөн 5 сар 9-нд юу хийсэн? 5 сар 9-нд ямар өдөр лээ? Ажиллаж ийсэн. Тэгвэл 9 хэдийн юм бэ? За 5 сар 9 дөө. За чи юу болооч чи гэж 5 сар 9 ямар баяр болт юм? 5 сар 9 дөө. Тийм. Юу юм бэ? Яна одоо толгой орчихгүй шүү. За стор орчих. Систем мэдгүй sorry. Болооч чи. 5 сар 9 дөө. Аавд юм. Бараг дэлхийд даяараа бараг наач тэмдэглэдэг. 5 сар 9 дөө. Болооч дэн повиди. Ялтын баяр. За. За. Дэн повиди ялтын баяр. асуулт. За яг юу? За. Би харуулаг билсэн яана болчихлоо. За Хариулч. Зүр шууд хариулч. Нулимс уу? Чи сайн хариулсан. Нулим уу? Үгүй чи хариулсан юм байна. Би хариулсан тий. За ашиг ирээд. За юу юм? Тоосон ба энэ асарах асуулт биш байсан юм. Хүрцээ. За тэгэхээр хоёрдугаар нь юу вэ? Тэгвэл нийт яг хичнээн хүн болсон. Наа чиг сонио өгшөө.
би царилгүй чи царилгүй гэдэгтэй адилхан амар ирсэн сондаа асуудалтай би царилгалтай. Ер нь бол нэг 70-аас 85 сая хүн өгсөн гэж ярьдаг. Ерөөстэй молигтой тоохгүй. Энэ тухайн 1940 оныг би Википедиа бид амар уншдаг л бүр онсаар тоотон мэдээд байна л да. Тухайн 1940 онд штэ юусан байгаа байхгүй. Дэлхийн хүн амын 3 хүүтэд хэцгүүц хүн өөд тусан байгаа байхгүй. 70-аас 80. Тэгээд хамгийн их өөд тусан нь болохоор Оросоос дараад нь Герман байдаг баха. Германаас 6 сая байна. Оросоос бол 20 сая гэж үздэг. Гэхдээ Википедиа дээр бол нэг 8 болон 8-аас 16 сая гэж дүнгээ байлаа. Ерөөхдөө бол нэг тийм тэнд дулмаа пагаа өгсөн байхдаа яг мэдэхгүй шүү дээ тийм үстэй. Гэтэ яг энэ яг жоохон бас юутай гэдэг дээ. Жишээ нь намайг Орос сурдаг байхад зарим нэгэн сурагч үздэг 25 сая бичсэн байхгүй. Гэтэ сургаггүй алга болсон хүмүүсийг тоолоогүй гэдэг шүү дээ. Тэрэндээ яг үнэндээ бол тэгээ тоолвол наач юм. За дараагийн асуулт. За. Одоо чамаас энэ хоёр юм биш. Энэ хоёр энэ тэнцвэрхөө л энэ тийм бол. Угаас үдээд чад. За Майкл Jordan байна. бөмбөг шидэг гол. За. Би харуулж. Тэгээ зоёод хэлсэн. Sorry. За. Майкл Jordan бас оноогоор бол ихний 5 NBA давсан нийт оноо. 32,000 хоёр дээр. За окей. Зөв тэгээ тэр хавцаас угсаа 32,000 хэдэн зуул байгаа. За одоо та хоёроос хоорондоо хурал. Яасан дүүсэр. Яаж яг гэдэг. Хоёул алдаагүй биш үү? Алдаагүй шүү дээ. Заавал нэг нь явал дахиад явуулаач тий. Явж л хэлтэй. дуусчих юм шиг асуулт. Гэтэ яагаад аргагүй би нэг асуултыг чинь битгийцээ баг болсон. Хаас цаг гармууд тохиолдсон. Гэхдээ яагаад заавал нэг нь хожих хэрэгтэй юм чи? Тийш тий. Яг түр ямдаа гол савлаа хурц зүр. За хэдэрээ. За маргааш шоол авч зүр хуруу гурваа. Гураар. За. Цү. Нэг. Цү. Хоёр эдлэг. Би чадлаа. Зүгтэй. Өөрөөдөө хэлсэн ба. Би нэр 1000 subscribe болсон. Тэгээд 1000 subscribe баярыг сая тэ хуруудаа зүгээр үзүүлж лайк зэрэг авчлаа шүү дээ. За тэгээ юу яагаад гой шинэ бичлэгний санаа бид хоёр өрсөлдүүлэх юм байвал гоё санаа болгож оруулаарай. Энэ хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Subscribe. Энэ санааг бичсэн байсан үнээрээ баярлалаа. Гоё юм шүү дээ. Таны мэдээ асуулт суугаад. Тэгтээ дараачихын асуултуудыг гид тань заяа. Тэгээ сая бол манд бол нэмэгдэхгүй 2 3 л гарлаа. Гэтэ дараагийн удаа нэлээд хүн асуудал биш үү? Надад ч бас цогтоо асуулт юм байна. За баярлалаа. Баярлалаа.